Бихэнд цэнхэрцэн хурууны мэнхээ Үсэгдийн тэвтэр тэгээн хоцордоо Хохон сэмэрсэн дүрэн хүрцэс мэн Тоны хон хүрдтэгээн Арахгүй зүлцээн Сүлчийн болсон ч хэчээдийн дараа Ангара чахан дунсиж Сүлгэрт хаврын өтөрөө Энсэн дондан бит нэзмастай Нар тусан гэрэлтсан барамэ Юсэн сарын нэгэн тэгэн мүхөрдөө Намайг сүргсэн багш нар мэн Юродын харцтайгаан Үнсээд хоцордоо Сүлчин болсон ч хичээдийн дараа Ангара жахан дүнсэж Сүдэрт хаврын өдөрөө Ансхан дундан I don't know.
Орой цагаан уу эрхэм төгсөгчд, хүндэт эцэгчүүд, эрдэмтэн багш нараа. Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Хаврын бороо цэцгэстэй хамт ирэхэд хайрын шувуу жиргэн жиргэн нисгэд ижилдэн дассан нөхөдөн итгэн сэтгэл бэлэглэн ирээдүйн өдөр төгс алхах эдгээр төгрөссөн залуусаа. Тэрт 1991 онд Монгол улсын анхны хувийн хөвслийн сургууль болон байгуулагдж одоо түүхт 30 жилийн ойтойгоо золгож байгаа Отгон Дингэрийн сургуулийн 27 дахь удаагийн төгсөлтийн баяр ийхүү цахим хэлбрээр зохион байгуулалтын хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд өнөөдрийн төгсөлтийн баярыг нээж үг хэлнүү хэмээн Отгон Дингэрийн сургуулийн захирал доктор дэд профессор Ингцээ багштайгаан бүгдээрээ эхлээд холбогдоцгоё. Төрлөг сургуулийнхаа түүхт 30 жилийн босгон дээр Эрдэнэ их уурхаагаас Эрдэнэс үүрлэн гарч буй энэ өдрийн эзэд ирээдүйн улс орны хөгжлийг түүчээлэн авч явах эрхэм төгсөгчд Эрдэм номыг харамгүй зааж сургаж байгаа Эрдэмтэн багш та бүхэндээ Эрдмийн баярын халуун мэндийг Отгон Тэнгэр их сургуулийн Эрдмийн хамт олноос хүргье. 4 жилийн өмнө та бүгд минь оюутан химээх эрхэм нэрийн эзэн болж байсан бол өнөөдөр сурсан Эрдмийнхээ шимийг хүртэж сургуулаа төгсөж хөдөлмөрийн зах зээл дээр хүчээ үзэх сурсан мэдснээ амьдрал дээр хэрэгжүүлэхэд бэлэн болжээ. 21-р зууны хөгжил дэвшлийг бүтээхэд өөрийн хувь нэмрээ оруулж төгссөн сургууль эзэмшсэн мэрэгжлийнхээ нэр төрийг өндөр дөрөгөөр илэрхийлж өөрсдийн бүтээсэн 4 жилийн оюуны хөдөлмөрийнхээ үр шимийг бахархах торгон мөч ирж байна. Улс орны хөгжлийн гол хөшүүрэг бол өндөр боловсрал, мэрэгжсэн мэдлэг, үнэнч сэтгэлээр цөмөө хийсэн ёс суртахуунлаг иргэн юм аа. 2021-с 2021 оны хичээлийн жилд Отгон Тэнгэр их сургуулийг бакалаврын түвшний 316, агсан түвшний 50, нийт 366 суралцагч сургалтын хөтөлбөрийн шаардлагыг бүрэн биелүүлж бакалавр, магистрийн зэрэг амжилттай хүртэж байна. Отгон Тэнгэр их сургуулийн түүхт 27 дахь удаагийн төгсөлтийн түүхийг бичилцэж байгаа Отгон Тэнгэрчүүд та бидний хувь амжилт бүтээл дүүрэн байлаа. Отгон Тэнгэр их сургууль маань Европын холбооны дээд боловсролын чадах бэхжүүлэх Erasmus төсөл ажлын байранд суралцахуй төсөл маань шалгарч Монгол улсын хэмжээнд 3 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр болж зохион байгуулагчаар сонгогдсон ажиллаж байна. Өнөөдөр та бүхний шамдан суралцаж төгсөж буй мэрэгжлийн хөтөлбөрүүдийг бид хөндлөнгийн байгууллага болох боловсролын матлын итгэмжлийн үндэсний зөвлөлийн байгууллагаар агсан түвшин 2 дахь удаагаа магтлан итгэмжлүүлсэн. Мөн Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн бизнес удирдлагын сургууль хөтөлбөрийг магтлан итгэмжлэх байгууллагын 8-р бүсийн улс их орны дээд сургуулиудын оюутнууд оролцсон бизнес загварчлалын тэмцээнд манай сургуулийн оюутны баг Монгол улсаа төлөөлөн оролцож дэд байрт шалгарсан амжилтыг гаргаж чадлаа. Мөн энэ хичээлийн жилд бид агаарын тээврийн үйлчлэгээ, сэтгэл судлал, олон улсын харилцаа хөтөлбөрүүдээр чадварлаг мэрэгчлэн бэлтгэж анхны төгсөлтөө хийж буй бас нэгэн түүхэн үйл явдал болж байна. Дэлхийн нийтэд нүрлээд буй цар тахлын бодит нөхцөл байдлыг ухамсарлан хичээлдээ шамдаж цахим сургалтаач амжилттай дүүргэсэн төгсөгч та бүхэндээ талархал илэрхийлье. Дээд боловсрол эзэмших үйл ажиллагаа бол бүхэлдээ олон хүний хөдөлмөр зүтгэлээс бүтдэг багийн ажиллагаа байдаг үлээ. Оюутнууд маань өөрсдөө хичээн суралцахаас гадна өнөөдөр үр хүүхдийнхээ энхүү баярт мөчийг хуваалцсан сууга эцэг эхчүүд гэр бүлийнхний оролцоо туйлаас өндөр байдаг үлээ. Тиймээс оюутнууд маань Эрдэм номдоо шамдан сурч, бүтээлж, шударга, хөдөлмөрч иргэн болон төлөвшөхөд хамгийн гол эерэг нөлөөг үзүүлж хамгийн сайн ар тал нь байж чадсан та бүхэндээ оюутнуудынхаа нэрийн өмнөөс талархал илэрхийлж байна. Эрдэм түгээж боловсрол эзэмшигч чиглүүлэгч болсон эрхэм хүмүүс бол багш, сургууль мөжүүлэгчд билээ. Өнөөдөр багш нар маань 4 жилийн турш хамтран ажилласан Эрдэм мэдлэгээ харамгүй зориулсан оюутнуудаа өдөж буй чухал өдөр билээ. Тийм ч учраас нийт оюутнуудынхаа нэрийн өмнөөс Эрдэмтэн багш нар та нартаа амжилт хүсж талархал илэрхийлж байна. Өнөөдөр 21-р зууны хөгжлийн хурлын их ачааллыг даах чадвартай, дэлхийн аль ч улс орон бүс нутагт хөрвүүлж ажиллах боломжтой насан туршдаа байнгын суралцагч мэрэгжилтэн шаардлагатай цаг үе юм. Энэ чиглэлд Отгон Тэнгэр их сургууль онцгой анхааран
ойрын болон хэтийн төлөвлөгөөндөө тусган ажилласаар байна. Улс орон бүр өнөө цаг үед өрсөлдөх чадвараа нэмэгдүүлж өндөр хөгжлийг бүтээхийн төлөө ирмэлцэн тэмүүлж байна. Энэхүү улс орны хөгжлийн өрсөлдөх чадвар нь тухайн улс орны иргэн бүрийн өрсөлдөх бүтээх чадвараас эхэлдэг билээ. Төгсөгчд та бүхэн маань Монгол улсынхаа өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх 366 шилдэг төгсөгч боловсон хүчин болон бэлтгэгдсэн гэдэгт бид бүрэн итгэж байна. Отгон тэнгэр их сургуулийн зүгээс Монгол улсын засгийн газар, улсын онцгой комисс, боловсрол шинжилгээ ухааны яамнаас ирүүлсэн чиглэмжийг чандлан баримталж төгсөлтийн баярыг цахимаар зохион байгуулж буйг эрхэм төгсөгч та бүхэн минь ойлгон хүлээн авна гэдэгт эргэлзэхгүй байна. Та бүхэндээ Отгон тэнгэр их сургуулийн түүхт 30 жилийн ойн баярын мэндийг хүргэж амжилтын дээдийг хүсье. Өдрөөс өдөрт өнг нэмэн жавхаажиж байгаа их сургууль химээх өргөө гэрэлтэн үүд та бүхэн үргэлж нээлттэй байх болно. Баярлалаа та бүхэндээ. Инх заяа багштай баярлалаа. Эцэг ихээс хайрлсан эрхэм нэрээн дуурсаарай гэж. Эдгэн нутаг Монголын хон ирээдүйн алсыг жолоодорой гэж. Их болсон сургуулийнхаа алдрыг игнэхт өндөр өргөөрэй гэж төрийнхөн сүлддүүдийг түмэн олноороо хамтдаа дуулцгаая. Шүтэн болсон төрийнхэн дуудлыг бүгдээрээ хамтдаа сонслоо. Тэгэхээр энэ жил цар тахад болж байгаатай холбогдуулан Отгон тэнгэр их сургуулийн маань 2020-2021 оны төгсөлтийн баяр яг одоо та бүхэнд онлайнаар буюу лайваар шууд хүрч байна. Тэгэхээр 1991 онд оюун хорлолын гадаад хэлний дээд сургууль нэртэйгээр байгуулагдж 30 жил Монголын боловсролын салбарт Отгон тэнгэр их сургууль маань нэгэн тод өнгө болон гялалзаж байгаа. Цаашдаач хэлсэн боловсролын чанар хөгжил дэвшлийн төлөө түүчлэн явна гэдэг бид итгэлтэй байна. Сургуулийг дүгнэх гол шалгуур бол төгсөн гарч байгаа чадварлаг төгсөгчд маань байдаг. Ингээд 2020-2021 онд сурлагын амжилтаараа бусдыгаа мандалж онц төгсөгчөөр шалгарсан төгсөгчдөө яг одоо танилцуулж байна. Та бүхнийг сургуулийн нэгдсэн албаны дарга Нэгмэн хүү багштайгаа холбоо. Сайн байцгаана уу төгсөгчдөө 2021 оны цахим төгсөлтийн баярын мэндийг хүргье. Ингээд нийт төгсөгчдөө баярын мэндийг хүргээд Отгон тэнгэр их сургуулийн захирлын тушаалыг уншиж танилцуулъя. Отгон тэнгэр их сургуулийн захирлын тушаал 2021 оны 6-р сарын 18-ны өдөр дугаар А50 Улаанбаатар хот магистрийн зэргийн диплом, бакалаврын зэргийн диплом, ингэрийн тэмдэг олгох тухай Отгон тэнгэр их сургуулийн бакалаврын сургалтыг зохион байгуулахад баримтлах журам, Отгон тэнгэр их сургуулийн магистрийн журмыг магистрийн сургалтыг зохион байгуулахад баримтлах журам, Отгон тэнгэр их сургуулийн захирлын тушаалаар батлагдсан төгслийн шалгалтын комиссийн тогтоол, магистрийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн тогтоолуудыг тус тус үндэслэн тушаахан. 1. Отгон тэнгэр их сургуулийн зохион мэрэгжлийн сургалтын хөтөлбөрийг бүрэн судалж төгслийн шалгалтыг амжилттай өгсөн 1-р авсралтад нэр дүрсэн төгсөгчдөд бакалаврын зэргийн диплом, ингэрийн тэмдэг олгох суга. 2. Отгон тэнгэр их сургуулийн зохион мэрэгжлийн сургалтын хөтөлбөрийг бүрэн судалж бие даасан судалгааны ажил гүйцэтгэсэн магистрийн ажил бичиж амжилттай хамгаалсан 2-р авсралтад нэр дүрсэн төгсөгчдөд магистрийн зэргийн диплом олгох суга. 3. Сургалтын амжилт сургалтын амжилтаараа бусдыг уучлан 2021 онд амжилттай төгссөн
3-р хавсралтад дурдсан төгсөгчдөд онц төгсөгчийн үнэмлэг медаль гардуулсуга. 4. 2021 он бакалаврын боловсрол эзэмшид төгссөн 3.2 ба түүнээс дээш гоц дүнтэй төгсөгчдөд 250 мянган төгрөгийн 3.6 ба түүнээс дээш гоц дүнтэй төгссөн төгсөгчдөд 350 мянган төгрөгийн хөнгөлөлтөөр тус сургуулийн магистратурын сургалтад суралцах эрх олгож батламж гардуулсуга. 5. Тус сургуулийг амжилттай төгссөн мэрэгчлүүдэд талархал дэвшүүлж цаашдын ажилд нь амжилт хүсцгээ. Захирал доктор Бид Балтисар энэ инх заяа. Отгон дэнгэр их сургуулийн захирлын А-5 тод тушаалын хавсралт. Отгон дэнгэр их сургуулийг 2021 он гонц төгссөн төгсөгчд. Агаарын тээврийн үйлчлэгээний менежмент хөтөлбөрөөр сангийн ад заяа, Ганбатын Батчимиг, Томирхааны Бахатгүүл, Санжаа Андийн Отгон Цэцэг, Батнасангийн Солонго, Ганчимгийн Солонго. Багш гадаад хэлний боловсрол англи хэлний багш хөтөлбөрөөр Тавгуутын Инхчин, бизнесийн удирдлаг олон улсын худалдааны менежмент хөтөлбөрөөр Өндөрсийн Жайнагуул, Мандхоёрын Үлзима, Ариун Жаргалын Сүрэн Жаргал. Бизнесийн удирдлаг санхүүгийн менежмент хөтөлбөрөөр Давлетхааны Жархийн, Алтан Гэрлийн Инхцэцэг, Нэгтлэмод Хүртгэл хөтөлбөрөөр Алтан Дуягийн Сарнай, Тэгшин Мөнх Жаргал, Орчуулаг гадаад хэл хятад хэлний орчуулагч хөтөлбөрөөр Бацаахны Одон Чимэг, Минцаахны Цогцлмаа, Олон улсын харилцаа хөтөлбөрөөр Бадмаа Нэмбүгийн Цогтбаатар, Дэрэгцүү хөтөлбөрөөр Баянбилгийн Арамнаа Сүрэн, Эрдэнэ Оттын Баасан Сүрэн, Магун Сүрэнгийн Мөнх Заяа, Оюун Урцын Мегмор, Нармантхын Номын Үл. Сайн мэн ноо нийт эрдэмтэн багш нар болон мөр зэрэгцэн төсөж байгаа нийт төсөгч та бүхэндээ төсөлтийн баярын мэндийг хүргэж байна. 2017 онд Отгон Дэнгэр их сургууль агарын тээврийн үйлчилгээ менежментээр элсэн суралцаж бие хэмээх асуултанд хариулан оюут нас нэмэн 4 жил ихэссэн тэдгээр цаг хугацаа саяхны хэмжээг тодхон санагдж байна. Миний бодлоо төсөгч бидний амжилт эрдэмний их ундраа болсон нийт эрдэмтэн багш нар та бүхэндээ чин сэтгэлээсээ талархсан баярласнаа илэрхийлж байна. За сайн уу цанаа бүгдний мэндийг хүргэе. Өнгөрсөн 4 жилийн хугацаа миний хувьд маш хадлах хөлтөлтөө 4 жилийн хугацаа болж өнгөрлөө. Нэгдүгээр курстэй орж ирэвэл клуб байгуулж үзлээ. Цоны амралтаар цэцлэнгийн багш хэмжээ үзлээ. Курстаа ороод оюутны солилцооны хөтөлбөрт хамрагдаж үзлээ. Тэгээ 3 дугаар курсээс эхлээд бүр онлайнаар суралцж үзлээ. 4 дугаар курстаа олон улсын тэмцээнд оролцоод амжилт гаргаж үзлээ. Гэх мэт нь маш олон зүйлсүүдийг хийж үзсэн, өөрийгөө шинээр бий болгож, өөрийгөө шинээр сурч чадсан 4 жилийн хугацаа болж өнгөрлөө. Тэгээд энэ 4 жилийн хугацаанд хамт байсан хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Отгон дэнгэр их сургуулийг онц дүнтэйгээр төгсөж байгаа төгсөгчдөд баяр хүргэе. Манай сургуульд 3 салбар сургууль, бакалавр, магистр, докторийн чиглэлээр 1300 гаруй оюутан суралцж байна. За энэ жилийн төгсөлтийн гол онцлог маань Монгол улсдан анхудаагаан агаарын тээврийн үйлчлэгээний менежмент хөтөлбөрөөр мэрэгжлийнхнүүдийг бэлтгэн хөдөлмөрийн зах зээлд гаргаж байгаа юм. Мөн олон улсын харилцаа болон сэтгэл судлал хөтөлбөрөөр анхны төгсөгчд маань төгсөж байгаад бид төвлөрийн их баяртай байна. Ингээд Отгон Дэнгэр их сургуулийн ууган салбар сургууль болох хүмүүнлэгийн сургуулийн төгсөгчдийн нэрсийг зарлана уу хэмээн сургалтын нэгдсэн албаны дарга Мэгмөхөө багштайгаан иргэн холбогдъё. Отгон дэнгэр их сургуулийн хүмүүнлэгийн сургуулийн төгсөгчд 1. Агаарын тээврийн үйлчлэгээний менежмент мэрэгчлэр Отцоожийн ад жаргал, сангийн ад заяа, Сэнгэлийн Алтан зуб, Орчин Доржийн Алтан цэцэг, Утган Баатрийн Амар жаргал, Утган Сүрэнгийн Ану, Нинх Тайвны Анужин, Мөнх жаргалын Анужин, Амар Сайхны Анхбол, Ган Хуйгийн Ариун Заяа, Дува Баатрийн Байгалмаа, Ганбатын Батчимэг, Төмөрхааны Бахатгүүл, Амар Сайхны Бүртэлжин, Намсрайн Будгэрэл, Баяр Сайхны Буян Үлзий, Баатар Жавын Бямбаяр, Бүрэн Сүрэнгийн Даваа Сүрэн, Чулуун Батын Даваа Чөгдөв, Нинх Солонгийн Савг Дулам, Лангагийн Савг Жав, Гэрэл Туяагийн Мичтмаа, Бүрэв Жавын Үхэл, Баатарын Мөнх Насан, Алтан Уйгийн Мөрөн Заяа, Гансүхийн Мэгмар Сүрэн, Төмөрсүхийн Намуу,
төсөн жаргалын нацаг болон мөнгө насангийн номин, конгрессын номин зод, хав комбийн номин эрдэнэ, мөнх батын од гэрэл, санжа хандын отгон цэцэг, инх жаргалын оюун жаргал, оюун батын оюун номин, бат жаргалын өөлн зая, өрөглийн саран туя, бат насангийн солонг, ганчимгийн солонг, Эрдэнэ Батын Тунгалаг Мөрөн, Мөнх Жаргалын Тэмүүлэн, Баасан Дамбын Тэнгис, Тэнд Аюушийн Уранго, Батсүхийн Хишиг Жаргал, Болдоватрийн Хишиг Эрдэнэ, Батмөнхийн Хулан, Ганбатын Хулан, Савгсрынгийн Хулан, Отгон Баярын Хулан, Амгалан Болдын Цэлмөн, Отгон Зуудын Цэрин Содном, Тогтун Баярын Чулуун Цэцэг, Батулгын Инхцул, Хаширдны Янжил Хам. Багш гадаад хэлний боловсрол англи хэлний хөтөлбөрөөр төгсөгчд. Батхуугийн Ад Жаргал, Сүхбаатарын Анудар, Алтан Цэцгийн Дөлгөн, Шаравдоржийн Мөнгөн Шагаа, Мөнхцулын Од Мөнх, Жигжит Товгийн Отгон Чимэг, Ганбаатарын Төвшин Дэлгэр, Ган Тулгын Хишиг Жаргал, Баян Мөнхийн Имүүжин, Хавг Батын Инхчин. Багш сургуулийн өмнөх насны боловсрол хөтөлбөрөөр төгсөгчд. Билэг сайхны Алтан Багна, Мөнх Батын Алтан Цэцэг, Баатар Жавын Баярмаа, Бүрд Баатарын Баярмаа, Баян Далайн Баяр Цэцэг, Мөнх Батын Буян Заяа, Ган Төмөрийн Ган Чимэг, Ямсай Дөрөнгийн Дэлгэр Мөрөн, Отгон Сүрэнгийн Дэлгэр Цэцэг, Мөнх Диагийн Мөнх Заяа, Дашторжийн Мөнх Сайхан, Нүцгэрийн Мөнх Соёл, Мөнх Батын Мөнх Бүү, Эрхэн Баярын Нандин Эрдэнэ, Өмнө Зүгийн Оюун Заяа, Дувсан Балдангийн Оюун Туяа, Нэгмарын Хонгор Зул, Бат Төмрийн Хос Хоёр, Үлзий Тогтгийн Цацрал, Болдоватрын Цэцэг Сүрэн, Зоригоогийн Эрдэнэ Хоёр, Бадам Самбуугийн Алтан Гэрэл, Сандаг Бэлрагийн Байгалмаа, Ган Хуйгийн Батболор, Батдоржийн Батцэг, Мөнх Сайхны Баясгалан, Бат Эрдэнэ Даваа Сүрэн, Далхаагийн Дор Чанд, Батмөнхийн Зол Хоёр, Хөрөв Сүрэнгийн Мандал Сүрэн, Түвэн Насан, Кадирхааны Нуршааш, Вандангийн Отгон Баяр, Нэмдоржийн Оюун Сувд, Оюун Сүрэнгийн Ундрам, Ганзрагчийн Чанцал Дулам, Бар Сүрэнгийн Инхцул, Загдаагийн Бадам Цэцэг, Ядамдоржийн Дорж Багам, Ганбаатарын Савг Дулам, Давгдоржийн Оюун Байгал, Баатарын Удул, Дарь Сүрэнгийн Хөвсгөл Сайхан, Жамбалын Цэвэнжав, Болдоатарын Цэрэн Дулам. Гадаад хэлний орчуулга Хятад хэлний хөтөлбөрөөр төгсөгчд. Наранхуугийн Ариун Жаргал, Ганчимгийн Бат Отгон, Бүрв Баярын Билэг Баяр, Жаргал Сайхны Болор Туяа, Бат Эрдэнэ Даш Дэмбэрэл, Цэрмаагийн Долгор Сүрэн, Бат Тулгын Мөнх Сугар, Алтан Гэрлийн Наран Баатар, Наран Баярын Наран Зул, Эрдэнэ Цогтын Номин Эрдэнэ, Бат Сайхны Одон Чимэг, Соёл Эрдэнэ Үнэр Жаргал, Бат Сайхны Сайн Жаргал, Ганбаатарын Сод Билэг, Болор Эрдэнэ Ундрамаа, Ариун Баярын Хонгор Зул, Мэнд Сайхны Цогзолмаа. Олон улсын харилцаа хөтөлбөрөөр төгсөгчд. Багам Сүрэнгийн Аз Жаргал, Хөрөв Сүрэнгийн Билгүүн Далай, Чин Батын Ган Туяа, Бат Тулгын Маргад Эрдэнэ, Бат Эрдэнэ Намун, Эрдэнэ Чулууны Оюун Эрдэнэ, Цэрэн Тогтхын Хүслэн, Бадмаа Нэмбүүгийн Цогтбаатар, Нарангийн Эрдэм Сүрэн. Сэтгэл судлал мэрэгжлийн хөтөлбөрөөр төгсөгчд. Даваа Доржийн Марлмаа, Хавг Сүрэнгийн Мөнх Гэрэл, Алтан Гэрлийн Мөнх Сув, Инх Жаргалын Мөнх Туяа, Наран Цогтын Нандин Эрдэнэ, Бат Эрдэнэ Насан Буян, Сам Сүрэнгийн Номин Эрдэнэ, Аюур Заны Норв Бадам, Наран Жаргалын Оюун Жаргал, Одон Тунгалгийн Эрдэнэ Тунгалаг.
Тунгэрэг сургуулийн Хүмүүнлэгийн сургуулийн боловсрол судлалын магистр хөтөлбөрөөр төгсөгчд. Цолмөнгийн алтан цэцэг, Зузааны болоо, Гинзэн хүүгийн Бямбарагчаа, Сэд Мангалын Ганхүү, Нарантуягийн Дарагчав, Адиажавын Жавзмаа, Цэрэндоржийн Норжин Цэрэн, Надимдийн Нямдүүрэн, Давагдоржийн Оюун Төлхүүр, Цэрэндулмын Саран Цэцэг, Доржламбийн Унган Бол, Гэрэл Чулууны Хонгор Зул, Гадаад Хэл Шинжилэл хөтөлбөрөөр магистрийн зэрэгтэй төгсөгч, Оюун Баярын Авид Буу, Сэтгүүл Зүйн хөтөлбөрөөр Ванчиндоржийн Дондов Дорж. Ladies and gentlemen, on behalf of the class of 2021, I would like to welcome friends, alumni, and faculty. Thank you for being here today. My name is Yichin Thawat. I'm alumni of English teacher. First of all, I want to say we did it. We finally get through those tons of assignment and exam. Then let's say thank you to our honorable teachers who were able to show us that our dreams are possible. Finally, express your gratitude to your family who always supports you and always understands you the most. We are one step closer to our dream. I'm sure we can become great specialists needed in our country. Thank you for your attention. Сүмэлүүний эрдэмтэн маш сургаал хүмүүжүүлэгч ойлгийн залуустаа энэ өдрийн мэнд хүргэе. Манай хамт олон сургуулийнхаа 30 жилийн басан дээр сэтгэл судлалын 4-р ангийн анхны төсөж байгаад баяртайна. Мөн энэхүү нэгэн дээрэлт хэрэгцээтэй мэрэгжлийн эзэн болж толгомцсон асуудлын шийдлийг олж өргөж мэрэгжлийнхаа эзэн байхаа амлаж байна. Мэргэжлийн нэг чиг баримжийг зааж зөвлөж удирдан чиглүүлж байсан нэг мэргэжлийн багш та бүхэндээ талархлаа илэрхийлж байна. Энэ удаад цахимаар биенийгээ хараа сэтгэл тогтлон нулимс төслүүлэн оролцож байгаа багш оюутнууд маань цөөнгө байгаа байх гэж бодож байна. За 4 жилийн хугацаанд сургуулаа амжилттай суралцаж шалгалтай амжилттай өгч төгсөж байгаа нэг оюутнуудаа мөн дахин баяр хүргэж цаашдын сурлах хөтөлмөр ажил амьдралын гараас нь амжилт хүсэж байна. 我在2017年上奥德文丁格大学的时候很紧张，也很高兴。现在大学毕业的时候也很高兴，也不高兴。不高兴的原因是我再也不学习在大学。我觉得大学4年是甜的、苦的、辣的，也是酸的。大学是我们生活的开始。 现在我的生活开始了，我这段时间学了很多东西，也了解了很多事情。最后，我向奥德文丁格尔大学的老师们，特别是汉语老师们非常感谢，然后向所有毕业生，其中汉语班的同学们热烈恭喜。 сайн мэцэн уу багш сургууль өмснөний бодлосоотой 4-р дамжийн оюутан баяр маана. Отгон дэмжих сургууль сурагчаа 4 жилийн хугацаанд нүд илмэцээр маш хурдан өгчээ. Хэдий би 4 жилийн хугацаанд 4 жилийн хугацааныхаа 2 жилд нь цахимаар суралцаж төгсөж байгаа ч гэсэн цахим хичээлийн тусламжтайгаар би дан суралцах мөн шинэ орчинд маш хурдтайгаар татан зогсож ямарваа нэгэн асуудал цаад бэрхшээл тодорсон ч түүнийг амжилттай даван дол төгсөж байгаа нийт сургуулийнхаа төгсөлтөө төгсөлтийн баярын мэнд өгье. Отгон дэнгэр их сургуулийн түүхт 30 жилийн өмнө босгон дээр их сургуулаа төгсөж байгаа эрхэм төгсөгчд, эцэг эхчүүд, багш нар та бүхэндээ төгсөлтийн баярын халуун мэндийг төвшүүлье. Хэдийгээр бид төгсөлтийн баяраа бичлээ уулзаж тэмдэглэегүй ч эрүүл сурвал байхын төлөө хожмын өдөр баяр баясгалантай, аз жаргалтай иргэн уулзахын төлөө цахимаар тэмдэглэж байгааг төгсөгчд та бүхэн маань ойлгох үзээ. Өнөөжил Отгон дэнгэр их сургуулийн Хүмүүнлэгийн сургууль 8 хөтөлбөрийн 12 ангийг амжилттай төгсөглөө. Тэр дундаа агаарын тээврийн үйлчилгээ, сэтгэл судлал, олон улсын харилцаа хөтөлбөрүүд маань анхны төгсөлтөө хийж байна. Энд нэг зүйлийг онцлон хэлэхэд Отгон дэнгэр их сургууль бүгд найрамдах Солонгос улсын Хансоо их сургуулийн хамтарсан агаарын тээврийн үйлчилгээ хөтөлбөрийг 4 жилийн хугацаанд амжилттай хэрэгжүүллээ.
Отон Дэнгэр их сургуулаас Хансоо их сургууль руу шилжин суралцсан шилдэг сурагчдын маань нэг оюутан Өвөлн Заяа Хансоо их сургуулийн нийт оюутнуудын дундаас сурлагын амжилтаараа 1-р зогсож чадлаа. Отон Дэнгэр их сургуулийг Өвөлн Заяатай адилхан олон шилдэг залуус энэ жил төгсөж байна. Өнөөдөр та бүхэн өмнөх үеүүдээс илүү өөр цаг хугацаанд амьдарч илүү хариуцлагатай, илүү хөгжсөн, илүү чадварлаг, илүү эерэг байхын төлөө өөрийгөө дайчлан амьдрах өрсөлдөх чадвараа хөгжүүлэх ийм цаг үед тулж ирээд байна. Энэ цаг үе, энэ нөхцөл байдлуудад бид бүхэн дасан зохицож өөрөө өөрийгөө хувирхан өөрчлөх шаардлагатай ч аль ч цаг үед үн цэнтэй байх өөрийнхөө цорын ганц онцлог давуу чанараа үргэлж өнгөлж яваарай залуусаа. Академик чадвараас илүү амьдрах чадвараараа үн сэнэ тодорхойлоорой. Шинэ чанараас илүү мөн чанарыг эрхэмлээрэй. Энэ чанарууд бид бүхнийг ажил мэргэжлийн салбарт ч, амьдрал ахуйн талбарт ч, бэрхшээл саадын өмж, баяр баясгал дунд ч үн сэнийг чинь өргөж явах болно. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Отгон Тэнгэр их сургууль та бүхнийхээ төлөө ис бүрээ чин сэтгэлээсээ зориулж ажилласан. Өнөөдөр харин та бүхнийхээ их замын эхэнд баяртай гэж хэлээд сайн сайхныг хүсээд зогсож байна. Тийм ээ, та бүхний цаг ирлээ. Аав ээжээрээ ачлуулдаг биш, ачийг нь хариулдаг байх, ачааны хүндийг үүрдэг байх цаг ирлээ. Өөрөө өөртөө л зовиндаг биш, өрөөл бусдын төлөө, өргөн түмний төлөө сэтгэлээ жилэх цаг ирлээ. Үй үеэрээ байдаг, цаг цагаараа байдаг, өөрт ногцсон цаг хугацаанда эзэн шиг эзэн байх цаг ирлээ. Хүүхдийн сайн аав ээж байх, хүний сайн хань байх, их үлийн эзэн байх, их орны сайн иргэн байх, эхлэлийн чинь ихэнд хамтдаа зогсож байгаатаа баяртай байна. Эрхэм төгсөгчдөө эрүүл их, аз жаргал, сайн сайхан амжилт бүтээлийг хүсэн ерөөё. Хожимын нэг өдөр манай сургуулийн төгсөгч, миний төгссөн сургууль хэмээсэн эрхэм сайхан сэтгэлийн үзүүрт иргэн улсхийн ерөөл өргөё. Хүмүүдгийн сургуулийн нийт төгсөгчдөө дахин баяр үргэе. Хүмүүдгийн сургуулийн захирал доктор Инхбаяр Багш маань үнэхээр сайхан үгсийг төгсөгчдөө хандан хэллээ. Танд маш их баярлалаа. Отгон Дэнгэр их сургууль 1994 оноос эргэцүүлэн чиглэлээр эсэлтийг авч хувь зүйн салбарын боловсролд үнэтэй хувь нэмрийг оруулсаар байна. Иргэний эргэцүүлэн наран чимэг, хөдөлмөрийн эргэцүүлэн баасан, гэр бүлийн эргэцүүлэн алтан цэцэг, захиргааны эргэцүүлэн эрдэнэ бодор болон залхамжуулж залуу үеийн төлөөлөлд олсон олон сайхан багш нар маань одоо хүртэл өөрийн мэдлэг туршлагаасаа оюутнуудаа харамгүй хайрласаар байна. Миний хувьд энэ багш нарынхаа шав нь олж Отгон Дэнгэр их сургуулийг эргэцүүлэн мэрэгжлээр төгссөндөө үргэлж баяртай байдгийг. Ингээд хуульцын сургуулийн төгсөгчдийн нэрсийг зарлаж өгнө хэмээн сургуулийн нэгдсэн албаны дарга Мэгмэн Хүв багштайгаан дахин олбогдъё. Отгон Дэнгэр их сургуулийн хуульцын сургуулийг эргэцүүлэн мэрэгжлээр төгсөгчд Нэгтайны амра Отгон Баатрийн амар болд Савгдоржийн амар заяа Ганс Үхийн анх хоёр Баян Билгийн Арамнаа сүрэн, Ям Цогтын Ариун Эрдэнэ, Эрдэнэ хотын Баасан сүрэн, Хөрөв сүрэнгийн Бадам гарав, Мөнх хотын Батбилгүн, Отгүүгийн Батбилэг, Галбаатрийн Батнасан, Мөнх тулгын Баттулаг, Мөнх хотын Баттүшиг, Мөнх хотын Баттэргэл, Алтан сүхийн Батуянг, Эрдэнэ Билгийн Батцэцэг, Батнемийн Батчимэг, Нямсарын Батчимэг, Батмөнхийн Билгүн, Батэрдний Билгүн, Ганзүргийн Билгүмөр, Билэг Төгсийн Бишрэлт, Батэрдний Болор, Мөнгөн Уйгийн Болорчимэг, Бат Төгсийн Болор Эрдэн, Тунглаг Сайхны Болор Эрдэн, Ганболдын Буян Бадрах, Баяр Магнаан Ган Тулаг, Гансүхийн Ганчимэг, Жангирийн Гилийн, Исинкелдигийн Досбол, Мөхибатын Ирхасим, Нэгмартуулын Жаргалма, Амболдын Заяат, Чулуун Бүрвийн Золзаяа, Даваанымийн Минжма, Мөнхтөрийн Моголхүү,
Бемтогогийн мөнх баясгалан, Магван сүрэнгийн мөнх заяа, Хүрлбаатарын мөнх эрдэнэ, Бадархын мэнд амар, Оюун хурцын мэгмар, Чинбатын намууна, Төмөр хоёгийн нар хажид, Инх балын номин, Нармантхын номин эрдэнэ, Бихболоотын нурс савлэ, Гамболдын мэн заяа, Даваажавын отхон баатар, Зоргоогийн отхон билэг, Отхон баярын отхон жимэг, Хонгол тамирын оюун сүрэн, Болормагийн оюун эрдэнэ, Хүн баярын ардна, Хоч баян салтанат, Дорж ванчгийн фарангу, Баатуугийн солон, Болдын сувдаа, Бямбийн сүхбат, Очир хоёгийн төгөлдөр, Наран баатарын ундраг, Алтан сүхийн урангу, Бат баатарын урангу, Отхон баярын уран заяа, Балган сүрэнгийн учрал, Төвшин баярын уянг, Даштамбирлийн уянгаа, Хожи баян хажигали, Баярхүүгийн халиуна, Баяр сайхны хандарма, Инхбаатарын хонгор зүл, Баян мөнхийн хулан, Мундам жамцын хулан, Наран цацралын хулан, Исүүхэн хүрл шагаа, Дорж нэмийн цэнт бүрүү, Алтан шагаан цэрэн долгор, Хуван доржийн цэрэн сонон, Эрдэн чулууны чулуун цэцэг, Болдбаатарын инх амгалан, Мөнхбаатарын инх чин, Гүлбаатархын инх маа, Мөрөнгийн инх тэнгэр, Дандин сүрэнгийн эрдэн ойр, Магнайн эрдэн чимэг, Болдын эрхэн баяр, Хаасан жавын эрхэм чухал, Гэрэлтоодын эрхэс. Тунын гэрэг сургуулийн, Хуйлзэн сургуулийн эрхцэн хөтөлбөрөөр магистрийн зэрэгтэй төгсөгчд, Бандийн ад жаргал, Эрэгзэнгийн ариуна, Инхбаатарын бат оргил, Гамболдын ган төр, Өрөнбатын ган эрдэнэ, Гамбатын гэрэл цэцэг, Гамбатын дэлгэр сүрэн, Эрдэн цогтын мандах наран, Дамдан жавын мандах туяа, Чин чулууны мөнх ачит, Гамбаатарын мөнх жаргал, Батагийн наран баатар, Болоожийн пүрэв сүрэн, Пүрвээгийн эрэнцэн дөрж, Үлзий баярын солон, Болдын тэр биш, Даваагийн уранго, Төмөр баатарын хүслэн, Бат хоёрын чанцал дулам, Ацхүүгийн инх баяр, Гэрэл чулууны инх жаргал, Болдын инх чин, Ломбийн инх төгс, Батнасангийн инх цэцэг. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Чинбатаа Охтой Намана гэдэг. Отгон хэмээр их сургуулийг эрхцөөч мэргэжлийн суралцаад төгсгөх гэж байна. Миний хувьд цагсан мөнгө спортоор хичээлдэг. Оюутны 4 жилийн хугацаанд Монголын ихтэй сургуулиудын дунд тохиолддог томоохон тэмцээн уралдаан бүгдийн амжилттай сайн оролцсон. Мөн оюутны лигийн 1000 гаруй тамирчин оюутнууд дундаас шилдэг оюутны тамирчнаар шалгарсан. Энэ бүх амжилтыг маань авдаг отгон хэмээр их сургуулийн нийт удирдлагууд болон багш ажилчид анги хамт олон Атхан нэгэр их сургуулийн шилүүснүүд багийнхандаа чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Ойднысны хамгийн амьдан дурсамжтай мөчүүдийн нэг болох өнгөн хонхны баярын мэндийг амжилттай суралцаад төгсгөж байгаа нийт төгсөгч нартаа хүргэж байна. Мацхан уу Атхан нэгэр их сургуулийн үүсгэн байгуулагдсан түүхэн 30 жилийн гоон басганд төгсөж бэ нийт төгсөгчдөө өнгөн хонхны баярын мэндийг хүргэн мэдчилж байна. Заавал судлах ерөнхий үеийн хичээлүүд, эдний зэрэг эзэмших мэрэгжлийн хичээлүүд, заавлаж зөвлөж ойлгуулсан эрдэм шинжилгээ судалгааны ажил, зөвлөн тусдаж дэмжсэн мэдлэг чадвар зэргийг олгуулсан багш нартаа, энэ сургуульд гэлсэн орж өнөө бүр эрдэм мэдлэгээ холбогдсон нийт оюутнуудтай хизээд бидний ард дэмжин тусалдаг гэр бүлийн хиндээ энэ бүхнийг холбогч Отгон Мингэрэг сургуультай нийт удирдлагууд, нийт ажилчдаа талархсан төлөө илэрхийлье. Энэ сургуульд орсноороо бид найзлсан, нөхөрсөн, ойлгосон, мэдсэн, сурсан, ингээд шавнар нь одоо хичээл мүлээс болсон зүйлээ хэрэгжүүлэхээр амжилт тавтай морилж байна. Хизээд бидний гэр бүл Отгон Мингэрэг сургуулийн онц төгсөгч Эртэн Батын Баасан сургууль. Эрхэм хүндэт төгсөгчд, эцэг эхчүүд, эрдэмтэн багш нараа. Та бүхэнд цахим төсөлт хийж буй энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Отгон Тэнгэр химээх их айлын эрдмийн их өргөөний босгоор алхаж ороод эрхцөө хөтөлбөрөөр суралцсан сургуулийнхаа 30 жилийн ойн босгон дээр нийт 106 оюутан эрхцөөч мэргэжил эзэмшиж 25 оюутан магистрийн зэрэг эзэмшин өнөөдөр сургуулаа
амжилттай төгсөж байна. Эрдэмтэн багш нар эцэг их болон төгсөгч нартаа сургуулийнхаа нийт багш ажилтныг төлөөлөн эрдмийн баярын мэндийг хүргэе. Энэ удаагийн төгсөгчд маань бахархам амжилтын эзэд басныг бид онцлон тэмдэглэх ёстой. Дөрвийн Б анги 2 удаа манлайлагч ангиар шалгарсан байна. Мөн ерөнхий сайдын зориг сангийн олон банкны болон хувийн хэвшлийн тэтгэлэг шалгарсан Инхчин, Болор Эрдэнэ, Номи Эрдэнэ, Минжмаа, Баасан Сүрэн болон Ирхэм Чухал нартаа баяр хүргэж амжилт хүсэж байна. Энэ жил 5 оюутан онц төгсөх болцлыг хангасан байна. Онц төгсөгч Баасан Сүрэн, Мөнх Заяа, Арамнай Сүрэн, Номи Эрдэнэ, Мягмар нартаа бас баяр хүргэж цаашдын ажил амжилт нь амжилт хүсэн ёроё. Мөн спортлог оюутнуудыг төлөөлөөд намуна, мөн баясгалан зэрэг шилдэг төгсөгч нартаа амжилт хүсэж талархал илэрхийлье. За ингээд эрхцүүч мэрэгчлийг эзэмсэн төгсөж байгаа нийт эрхэм төгсөгч та бүхэндээ төрлөх сургууль нь хүний эрхийг хамгаалж чудрагсыг тогтоохын төлөө цоцолтгүй хөдөлмөрлөж яваарэ гэж хүсэн ёроож байна. Хотгон тэнгэр их сургуулийн төгсөгч хэмээх хүндтэй алдрын эзэн болж түүнийг насан туршдаа өндөр дүргэж явах учиртай эрхэм төгсөгч та бол төрлөх сургуулийнхаа төдийгүй Монголын нийгмийн үн цэнэ болох учиртай юм шүү. Сургуулийн төгсөгч дөрөө алдаршиж төгсөгчдөнд сургуулаараа бахархам хэмээх сургууль төгсөгчийн амин холбоо номын ахмад дүүсийн хэлхээ пат тогтдог энэ уламжлалыг дагаж төгсөгчдийн холбоонд ээлсхийг та бүхнээсээ хүсэж байна. Ингээд нийт төгсөгчдөө аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ёроо та бүхний минь амьдралын зам дардан байгээ. Хойцны сургуулийн төгсөгч эрэгцүүчдийн халуун баяр үргэж нийгмийн шударга үний дуу хоолойгоор бүсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэж байна. Дэлхийн ертөнц хавтга болж боловсролын чанар асар хурдтай даяарчлагдж байгаа энэ цаг үед олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэдлэгийг эх оронд нь эзэмших боломжтой болсон байна. Манай сургуулийн отгон салбар эдийн засаг бизнесийн удирдлагын сургууль ACBSB буюу эдийн засгийн сургуулиудыг олон улсад хүлээн зөвшөөрсөн магадлан итгэмжлэлд шалгарч Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн сургуулийг явуулж байгаа юм а. Нэгтлэн бодох бүрдэл, банк санхүү, менежмент, аялал жуулчлалын чиглэлээр төгссөн олон төгсөгчд маань улсдаа болоод олон улсад амжилттай ажиллаж байна. Мэргэссэн нэгтлэн бодогч багш нар болон санхүү менежментийн докторийн зэрэгтэй багш нар маань өөрийн мэдлэг чадварыг харамгүй хайрлаж байгаад бид туйлын баяртай байдаг. Ингээд ирээдүйн эдийн засгийн болон менежментийн салбарт бэлтгэгдэн төгсөж байгаа төгсөгчдийн нэрсийг яг одоо манай сургуулийн нэгдсэн албаны дарга Мэгмхүү багш маань та бүхэнд уншиж танилцуулах болно. Отгон тэнгэр их сургуулийн эдийн засаг бизнесийн удирдлагын сургуулийг нэгтлэн бод хөтгөлөөр төгсөгчд Ям цогтын Алтмаа Арсланбаатарын амар жаргал, Нанцтын анх сарна, Цогтын Дашват, Дорзэрмийн Должин сүрэн, Өсөрхааны Ирхэ булаан, Чимэдөржийн Ичин нор, Фанхуйгийн Хамжов, Наранбатын Мөрөн, Тавгсүрэнгийн Утган жаргал, Алтантуягийн сарна, Инхсайхны Товуу сүрэн, Алтанхуйгийн Цэцэглэн, Алтанцэцгийн Инх тунгалаг, Санхүү банк хөтөлбөрөөр төгсөгчд Бацхийн Алтан гэрэл, Нямбаярын Бадам Ламаа, Агван сүрэнгийн Зандраа, Амар баярын Мөнх Насан, Амар жаргалын Намуна, Намсрайн Наран Болор, Батмөнхийн Утган Бөрөв, Дүүр Сандгийн Өнөр Заяа, Дугар Жавын Хүрлбаатар, Товчонгийн Шүрэн Цэцэг, Бадам Цэцгийн Янжин Лам Бизнесийн удирдлагын олон улсын худалдааны менежмент хөтөлбөрөөр төгсөгчд Эрдэн чулууны Алтан сүх, Гэмдоржийн Анудар, Наран оюуны Билгүн, Шинцэцгийн Ган тогтох, Батуулдын Даваа сүрэн, Өндрэсийн Жайнагүл, Заяагийн Мөнх дүлгөн, Ганбаатарын Насан жаргал, Нарантуягийн Нэм жаргал, Үлзээбаатарын Утган гэрэл, Мандахбаярын Үлзээмаа, Гамболдын үлзээ нэмэх, Ариун жаргалын сүрэн жаргал, Ад бүрийн хатан төмөр, Утган баярын хүслэн, бизнесийн удирдлага санхүүгийн менежмент хөтөлбөрөөр төгсөгчд. Инх жаргалын ад жаргал, Бат Эрдэнийн Батуулам, Шийлэг чимдийн Батмөнх, Гансүхийн Булган Заяа, Давлет хааны Жархийн,
Батбаатарын Наянжин, Башнамын Номун, Тамирын Отгон Туяа, Бүрэвцогийн Суугар, Нарантуяагийн Ундраа, Батсуурын Цогтбаатар, Ган Төгсийн Инхлэн, Алтан Гэрлийн Инхцэцэг, Нэгтлэн Бодгодгийн Бямгаргийн Ангийн Төгсөгчд, Балжинамын Батчимиг, Отгон Билгийн Даваа Цэрэн, Батболдын Жавдсан Дулам, Тэгшийн Мөнх Жаргал, Дашцэвгийн Мөнх Заяа, Тамирын Оюун Дарь, Мөнх Хотын Тунгалаг, Инх Хотын Уянг, Хонгорын Халиун Сүрэн, Дорд Сүрэнгийн Хишиг Эрдэнэ, Балтын Инхмаа, Утгын Эрх Сургуулийн Эдийн Засгийн Бизнесийн Удирдлагын Сургуулийн Нэгтлэн Бодох Хөтөлбөрийн Магистрийн Хөтөлбөрөөр Төгсөгчд, Жамин Шарвийн Дарима, Бат Жаргалын Саруул, Инх Тайвны Тэлмэн, Сурмагийн Тэрбиш, Хүний Нөөцийн Менежмент Хөтөлбөрөөр Төгсөгчд, Гантовоогийн Алтан Оч, Самдангийн Алтан Цэцэг, Мөнх Батын Баяр Цэцэг, Цолон Баатарын Зол Заяа, Бүрэн Баясгийн Хорл Сүрэн. Цанаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны төрөнд дотгонд гэрэх сургуулийг амжилттай суралцж төгсгөхөд минь бүх талаар дэмжсэн аав ээж, ах дүү, хань ижил, гэр бүлийнхэн болоод хотгонд гэрэх сургуулийн эрдэмтэн багш нартай талархаад боршгүй. Энэхүү 4 жилийн хугацаанд маш их зүйлийг ойлгож ухаарсан, суралцсан үр бүтээлтэй дурсамжтай он жилүүд болж өнгөрлөө. Ингээд хотгонд гэрэх сургуулийн нийт төгсөгчдөө баяр хүргэе. Хотгонд гэрэх сургуулийн 2021 оны нийт төгсөгчдөө болон Эдийн засаг бизнесийн удирдлагын сургуулийн бакалавр, магистрийн хөтөлбөрийг амжилттай дүүргэж буй нийт төгсөгчдөө багш нартаа төгсөлтийн баярын халуун мэндийг дэвшүүлье. Отгон Тэнгэрийн сургуулийн эдийн засаг бизнесийн удирдлагын сургууль энэ жил тогтцолтын ажлыг эхлүүлж, Отгон Тэнгэрийн сургуулийн эдийн засгийн сургуулийн номын сан, оюутны сурах орчныг бүрдүүлж буй оюутны бие даах төвийн бүрэн засварыг хийж дуусгаад байна. Энэ хичээлийн жилд мөн Тун Тэнгэрэг сургуулийн нэгтлэн бодох бүртгэл бизнесийн удирдлагын хөтөлбөрүүд маань агсан шатанд амжилттай магадлал итгэмжлэгдэж та бүхний суралцж төгссөн хөтөлбөрийн чанарыг давтан баталгаажууллаа. Эдийн засаг бизнесийн удирдлагын сургууль спорт урлагийн амжилтаараа үргэлж манлайлан байдгаа гэдгийг энд бахархалтайгаар дахин хэлмээр байна. Эдийн засаг бизнесийн удирдлагын сургуулийн онц шилдэг төгсөгчдөөс гадна энэ хичээлийн жил Отгон Тэнгэрийн шилүүлснүүд шигшээ багийн маань шилдэг тамирчид сагсчид маань мөн төгсөлтөө тэмдэглэж бакалаврын диплом, ингээрийн тэмдэгээ гардаа авч байна. Нэгтлэн бодох бүртгэлийн хөтөлбөрийн төгсөгч Алтмаа, олон улсын худалдааны менежментийн хөтөлбөрийн төгсөгч Анудаар, Ган Тогтх болон нийт төгсөгч Сагсан бөмбөгийн шигшээ багийн тамирчид бидний бахархал болсон та бүгдийнхээ спортын замнал, ажилтны өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Та бүгдийн ирээдүйн зам гэрэл гэгээ амжилтаар дүүрэн байх болтугай. Нийт төгсөгчд та бүхэд магиструуд, бакалаврууд үргэлж тухайн салбарынхаа шилдэгэн байж манлайлж байгаарэ гэж хүсэн өрөөё. Та бүгдэд ирээдүйн замд нь өндөр амжилтыг хүсэн өрөөё. Цас анхны бороо зүрх сэтгэлд нь дурсамж үлдээ зургийн цог анхны хайр зөөлөн үнсэлт чиний хэл байсан сэтгэлийн гүн тодхом болджээ анхны хайр Зүрхи тогшоод бүрдийн дурсамж Үнэн ш хайрын чамайг дуулаа Чивээг үйхээ хаслах хонжилүүд Сэрхэн эрх дурсамж сэтгэлд хөөрнөө Айлгүй дуутай оюутан нас Чамтай минь хамт
хүн хүнгээ сэтгэл дүүргэн мөнгөн хонхны жингних дууна холдож болонгүй хөлмөс нурсна ас хязгаарт жигүүр дэлгээд хүслийн шувуу дүүлэн нислээ аяа оюутнаас ам найзууд минь хамтдаа дуулъя Аслах хончидууд Сэрхэн гэрх тусамж Сэдхэлт хөвөрно Айлгүү дуутай Оюутан нас Чамтан ин хамт Чамтан ин хамт Хончидээр аслах цаг хугцаг биялтай Сэмхэр ачыч усах нүлдэн сэлтаалтай Дусул мэн дуутал мэн дуу мэн хайр мэн Оюутан насны үрхэд амдарлий мэн нэхлэл юм Хавар, хүсэл мөрөл, дурлал, дурсамж мэн зэргэн Эргээд, түртэй хончилүүдээр дүүлэн нэсэн Амд нүхтэн итгэл сэтгэл дурлал хайр, хүсэл бүхнийг дуулай Монгол улс болоод дэлхийн нийтийг айдас татуулж байгаа айн шигтэд сар дахал дуусаагүй улам аюултай болж байгаа энэ цаг үед төгсөлтийн баяраан цахимаар тэмдэглэж байгаа нь та бидний хувьд өөрсдийн эрслээ самгаадаж байгаа маш том алхам гэж ойлгож болно Цаг үе сайхан болж анги хамт олноороо сургууль дээрээ зогтож дурсамжаан нэм хөглөх цаг тун удахгүй ирнэ гэдэгт итгэлтэй байна. Ирээдүйн амьдралынхаа баталгаа болж өөртөө оюуны хөрөнгө оруулалтыг хийж 4 жилийн үр шимээ хүртэн диплом, ингэрийн тэмдгээ гардан авч байгаа Отхон Дэнгэрэг сургуулийн нийт төгсөгчдөө цаашдын ажил үйлсэд нь амьдралд нь өндөр амжилтыг хүсэж аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөж байна. Эрдэн мэдлэг нь үргэлж өөдөөм байж их орондоо эцэг ихтэн өмг төшгөн болж яваарай. Монголын ирээдүй гэрэлтэй байх болно. Баярлалаа та бүхэндээ. Баяр та.